чөтгөр ойлгодог ч эрх чөлөөтэй баймаар байна. Ямагт ганцаараа байдаг шиг бусдын дэргэд байж, ямар ч үед тайван дөлгөн, тогтун оршиж, ялаа нисгийг ажиж, ямар ч зүйл санаа зовлгүй. Яаж амьдрах, юу хийхээ хүнээр заалгахгүй. Өөр өөрө бахархаж, өөрийгөө хайрлаж, өөрийгөө хайрлах хайр минь үнэхээр ундарч, өрөөл рүү хийн сэтгэлээр зутгаж, өнөөдөртөө жаргалтай, маргааштай итгэлтэй, өшөө гэж өргөлж хүсэх тэмүүлэлтэй, өөрөөсөө өөр дайсангүй, өрөөлийн бодлоос айдсгүй, алдааг бусдаас хайдаггүй, алдын чиний нөхөддөө дайсагнадаггүй баймаар байна. Өчүүхэн баймааргүй байна. Өнөө маргаашийн зовлон зовдоггүй. Өдөр болсон маргааныг сарын дараа ярьдаггүй. Өө алдааг минь хэлсэн хүнд өс хонзон сандаггүй. Өөрийн хөрмөн болоогүй бүх зүйлд өмхий амлаж уцаарладаггүй. Өрөөлөөс сэтгэл гуйж өөрийгөө доромжилдоггүй баймаар. Өгсөн бол өрөөсөн бөөр байсан ч мартдаг. Авсан бол элсний ширхэг байсан ч сандаг. Хүний алтар хувцсыг биш нүдрүүн төрүүлж хардаг. Хилээч гээгүй бол хилүүлэхгүй.